Үнэ ялгаа асах ингээл задрах л болно. Хэзээ нэгэн цаг, хэзээ нэгэн өдөр энэ бол задрах нь бол ойлгомжтой. Энэ задралд яаж бэлэн байх вэ гэдгээ энд оролцож байгаа залуучууд Монгол үндэстнийхээ төлөө захирч байгаа зүрх болгон энийг бодох хэрэгтэй. Монголчууд эвтэй байхдаа хүчтэй гэдэг үг байдаг. Энэ бол монголчууд нэгдэж байж л хүчтэй болно. Чингис хааны монголчуудыг одоо хүчтэй болгосон нэг юм бол Монгол туурвтуудад нэгтгэсэн явдал. Тэгэхээр монголчуудыг бид нэгдүүлэх ёстой. Хамгийн энгийн тулд хамгийн нэгдүгээрт Өвөр Монголынхаа тусгай ард түмнийг, Өвөр Монгол ард түмнийхээ эрх эрх чөлөө, хүн ардынх нь одоо аз жаргал сайн сайхны төлөө бид бүхэн дуугарах ёстой, тэмцэх ёстой. За, манай Тарабаатар хоргоод ирж боллоо. Далгайбаатар танд маш шилжүүлэх зүйтэй боллоо гэж бодож байна. Баярлалаа. Хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа, өнөөдөр манай залуучууд та нартаа баярлалаа. Өвөр монголчуудыг ингэж дэмжиж байгаад маш их баярлалаа. Тэгэл хойшид миний ганцхан хэлэх юм, бараг хүмүүс ярих ёстой юмнуудыг ярьсан байх гэж бодож байна.